За тавшир тавшир. Гал команд. Гал команд дотор. Бензиний машин. Ингээд энэ чинь дэлгэрчүүл яана. Уга одоо гол нь энэ ороо дотор хүнийн ясан бол. Зам хийдвэл. Хүн ямарчсан боосон байна. Хэд юм бэ? 100 хэд юм бэ? 101. Маш том нөгөө ширчээр. Одоо гал команд. Дуудж гэнэ. 101 руу. Сайн уу хүчтэй дэлбэрэлт болсон. Одоо маш том ширчээр тэнцээ ингээд нэг машинтай мөргөлдчих шиг боллоо. Тэр мордлынхаа машин нэлээ урагшаага. Тэгээ шууд нөгөө дэлбэрээд. Дүнжин гар уцахын бар уртлын уулзвар дээр. Гал команд уцаа авч гинөө. 101 101 зөндөө залгаатай. За. Нилээ хүчтэй дэлбэрэлт болсон энэ сая. Хажаар нь бас машинтай яваад тах. Дүнжин гарын уулзар. Нилээ олон том тооны одоо бензин одоо тээвэрлэж авсан шатхуун тээвэрлэгч сая дэлбэрсэн нилээ хүчтэй дэлбэрсэн. За гал команд ирээгүй боддог. Цагтаа ирж байна. Цагтаа ирээ зам хачин. За цаашаага барилгууд руу бол аа дахиад нэмэл дахиад дэлбэрч байна. Сая бүр цонхны шил наашаага ингээд цохогдчихжээ штэ. Юу уцаахгүй нэ 101 өнө зөндөө хүн залгаж байгаа хаа зөндөө хүн залгаад гэж байгаа. Энэ гал команд одоо ирэнгүүт бас өмнөөс нь дэлбэрч магадгүй юм байна л да тийм учраас. Энд
Дүнжин гарын баруун хөртлийн уулзвар дээр Global International сургуулийн хотлын уулзвар дээр урдаас ирж байгаа юм баруун ирсэн машин. Сайн дэлбэрч байна л да. Ор ийшээгээ бүр айгүй халуун төлж шүү дээ одоо ерөөсөө. Хоёр удаа хүчтэй дэлбэрэлт болсон. За галын маш ирж байгаа шиг байна. Айгүй их гал гарч шүү дээ. Тэгээ одоо энэ орчин нь бол энэ Дүнжин гаруй захын харагдчихна. Дүнжин гаруй захын урагшаага их Монгол резиденсивэнд Global International School-ийн хойдолд бензиний машин, бензин тээвэрлж явсан машин маш хүчтэй дэлбэрсэн. За ингээд бараг 10 минут боллоо. Гал команд ирэхгүй байна. Тэгтээ хоо эн чи ирэхээ бас өдөөсөн дахиад дэлбэрч магадгүй. Цаатлын барилгууд руу бас нөлөөлж магадгүй юм шиг харагдчихэ. Одоо галынхын хэмжээ бүр их бүр ихсэж эхэллээ. Цаатлын хашаа дотор байгаа машинод бас бараг шатаж магадгүй л харагдчихэв да. Урдлынх нь машин. За энэ самбар бол нэлээд шатаж эхэлж байна. Дууч юм байна ихсэж байна энэ танаг. Энэ цагдаг машин нар бол доор ирсэн гэхдээ ойртож чадахгүй байх шиг байна. Энэ дахиад дэлбэрэлт болж магадгүй. За дахиад жижиг дэлбэрч дээ энэ чинь. Хүмүүс иш цагдаагийнхан ирсэн байна л да. Энэ нөгөө ортлын байрныхан байрнаас хүмүүс гараад байна л да тий. Байрлуунаас дэлбэрч магадгүй гэж бодож ахшиг шүү дээ. За за цаашаа. Стайлтай болж байна. Гол нь дотор нь тэнт дэлбэрсэн тэгэхээр одоо ууж амдсан болоо амжаагүй болол гэдэг юм уу. Аягүй хөштэй дэлбэрэлт болсон шүү дээ. Тэгэд нэг 4-5 минутын дараа хоёр дахь дэлбэрэлт нь болоод. Галынхан үгэн энэ ч машин нь дуугараад байна. Гол нь ойртож чадахгүй байх шиг байна. Ойртуул эн чинь нэг юу болчих гээд багш. За наадт нэг гал ярьчихсан да. Бас хамаг ойртуул галын машин ч гэсэн өөр гал авалт дэлбэрэх магадaltaй л харагдаад байна шүү дээ.
Өөр хэм угаалынхаа ингээл гүгэл. Одоо ийшээгээ ингээд бас өөрсдөө эрсдчихгүй байх хэрэгтэй л дөрх. За нэг хорог 20 орчим минутын дараа галынхаа ярьж шүү. Бензиний машин учраас нэмж дэлбэрэх магадaltaй. Одоо ийшээ ойртоход хэцүү л дээ. Гол нь цаатлын байшин руу. Аа жижиг жижиг дуунууд гараал. Жолооч их хэвээр мэдэхгүй байна одоо. Эхлээд эн чинь зүгээр удаан шатаг үг гинт дэлбэрчих шиг болсон. Ярсаа энэ чинь нүүгэлтэл гинт дэлбэрээ очих учраас. Энэ уртлын байрныхан энэ бүгдээр байшингаасаа гараад орцноос хүмүүс гараад ийшээ явцгааж байна. Аргагүй л дээ нэг галтай ойрхон байгаа учраас бас. Энэ дүнжин гарав захын харагдаж байна. Дүнжин гарав захын яг баруун уртлын олзор. За ямарчсан 10 талт нь 2 галын машин ирээ зогсчлоо. Хой талт нь бас галын машинууд байх шиг байна. Гол нь энэ галынхан бас одоо ойртож болохгүй юм аа. Өдөрс нь дахиад дэлбэрүүл. Амар эрсдэж шууд нь л даа. За голбалын хашаанд байсан машинууд шатлаа. Тэр уртлынх нь хашаанд байсан машин шатчихна. За дахиад сайн жижигхэн дэлбэрэлт бас болж байна. Одоо энэ цаатлын байрныхан, голбалын хажуудлын байрныхан бол нүүлгэн шилжүүлэлтэнд орох хэвэл та яралтай. Эндээс машинууд гарч ийн одоо ингээд уртлын байрнууд доотлын гараснаас машинуудаа аваад хүмүүс нь бүгд ер нь ихэнх нь гараад ирэхлээд дөрөвнөөс хойш. За энэ галын юу нэлийн ширүүсчих шиг байна. Дүнжин гарын уулзвар. За энэ хүмүүс өрхөө ингээл наашаага гэрээсээ бүгдээрээ гараал. Гүйлдэл ах шиг нээ шиг ингээл бүгдээрээ цуваад энэ байр их ойхоо харагдчихна л та тэгэхээр арахгүй. Цаатлын байрныхан бас цаашаа гарчих шиг байна. Дүнжин гарын зогсоол дээр нөгөө машинтай хүмүүс ирээ зогсчлоо. Энэ болохоор нөгөө цаанаас ирж ирсэн урсгал ихээс илүү тэгээд энэ маш чатж байгаа машины цаана. Цаана. Энэ уртлын байшин шатлаа. За. Амар том дэлбэрэлт боллоо. За энэ байшингийн гэрлэг сая амар том дэлбэрэлт боллоо шүү дээ. За энэ уртлын байшин руу дэлбэрэлтэнд явчихлаа. Энэ байшин шатлаа да. Яана. За гарч хүмүүс туслалаа. Энэ лайва унтраалаа шүү. Гарч хүмүүс туслая.